За сайн байцгаана уу? Та нарт өнөөдрийнхөө мэдчлэгээр тийм толгойн болт нэхэх ганц зүгээр сүлж харгайг бол зааж гээ. За энд юу орох вэ гэхээр зэрэг нэг ширхэг товч орно. За тэгээд би одоо энэ нэхмлийн утас яг зүү. Нэхмлийн утас нэх дэгээ зүүхээр ингэж нэхэж байгаа. За энийг энэ хин тул нэхтэй бол нэхэд гараад ирэхдээ бол нэг иймэрхүү байдалтай бол харагдана. За тэгээд энийгаа энэ сул огцоонуудаа ингэж хоронд нь сүлжээд тэгээд тосныхаа дараагаар маш амархан тэгээ бас их өөрхөн харагддаг ийм болно. За тэгээд эхэлсэн үзүүр дээр ингээд товчоо хатчихад тэгээд яга ингээд товчичихно. За энийг өнө шууд одоо толгойдоо өгүүлж болно. Мөн энэ товчоор нь хийж болно. За ийм толгойны болт хийлээ. Толгойн болт хийлээ. Монголчууд чи бид нар чи өгдөлээ чих дулаац болгоч гэж яриад байдаг. Толгойн болтыг ингэж хийнэ. За нэг нэхэж эхлэхийн тулд бол эхлээд бид нар ийм 16 хоног холбоо болвол нэгчихэн 16 хоног холбоо нэгчихэн. За энийгаа яг 16 болгосныхаа дараагаар энэ 16 бол гэж утгад дээш нь яг 2 хоног холбоо яваад зүүгээ нэг ороод тэгээд ийм багнууд босгоод яваад байна. 16 ширхэг ийм багныг буцаагаад босгож өгөх нь гэсэн үг. Сэлж өгнө гэсэн үг. За ингээ 16 баган дээш нь босгочлоо. За үүнийг эргүүлж нэхэхдээ мөн адилхан дээш нь 2 ийм огцоо аваад тэгээд эргүүлнэ. За эргүүлээд нэхэхдээ энэ харагдаж байгаа энэ дээдлийн холын холбоо ердийн байдлаар бид энэ нөхөр оруулж нэхэд байдаг тийм ингэж нэхдэг. Одоо бол ингэхгүй энэ 2 игний гарсны 2 одоо ийм нөгний цааталаас нь авч нэхэн. Энэ цааталаас нь гих энэ хоёрыг. За одоо энэ гэсэн үг тийм ингэж оруулаад дандаа цааталаас нь 2 За ингээ бид нар одоо эндээс 1 2 3 4 5 6 7 8 ийм багныг босгочлаа. За ингэж 8 баг эгнээ босгочоод 15 хойны холбоог нь л нэхнээ ишнэ. 2 15 хоног холбоо нэгчгээд үргэлжлүүлээд цааш нэгтээ мөн одоо зүүнийхээ үзүүрт нэг сул утас гэж авчаад саяны хамгийн сүүлийн авсан энэ нүний зэрэгцээ дараачихаас яг дараачихаас нь аваад ингээд үргэлжлүүлээд ихэн
За ингэхээр чи зэрэг эндээ 8, одоо эндээ 8 тэгээ ийм нэг гогцоо үлдэнэ гэсэн үг. За ишгээ ингээд 8 багнаа босгочлоо. Одоо эргүүлээд нэхэхдээ 1 2 байна олбоо. Тэгээд эргүүлээд мөн адилхан одоо энэ юрдийн авдаг энэ нүхнүүдээр авахгүй. Энэ гарч байгаа цаадал тарагдчихж байгаа энэ идрээс бол авна. Яг энэ тасаа нүсэг. Ингээ буцаагаад 8 гэгнээ бас нэхэн. 8 баг нь босгож нэхэн. Гэтэн 8 хэвчлээ. За одоо энийгаа шууд энээс ш ороогоод ингээд 15 удаа ингэж авна. 1 2 3 4 5 6 гэн үзүрт ирлээ. Зүгээр нэг ороогоод нэг бүтэн багнуулахын тулд нөгөө цаатлынхаа энэ харагдчих хариулбаныхаа цаатлын гогцооноос аваад мөн адилхан талдаа 8 багнуулах нь 1 2 3 4 За ингээ эргүүлээд нэхэхэд бол 2 яваад мөн адилхан энэ цаадлынхаа мөн одоо энэ цаадлыг нээнэс. За ингээ цаадлаас нь ахвар зэрэг нэг юм наана юм товгор юм хээнүүд гарч ирж байгаа. За нэг ийм хээнүүд гарч ирж байгаа гэсэн үг. За ингээд явна. За ингээ мөн адилхан 8 гинэ. 8 багныг босгоод дандаа энэ цаатлынхаа дээр харагдаж байгаа энэ холбооныхаа цаатлыг уцаас аавна гэдгээ мартаж болохгүй. Тэгэх юм бол ийм жоохон тавгар юм шиг хээтэ гарч ирж байгаа. Нэг, хоёр, гурав, дөрв, тав, зарга, долоо, найм бол. За энэ дээр мөн адилхан 15 гогц байгаа. Хоно албаа 1 За энийг мөн адилхан зүүндээ нэг юм гогцоо ороогоод яг энэ амтх дээрээс аваад ингээд 8 багнаа босгоно гэсэн үг. За тэгэхээр нөгөө түрүүний харсан энэ тал руугаа явахдаа нэг ийм 8 хоньны холбоо аваад бүсч хэрэгтэй давхарлал шиг нэхээд тэгээд тал талдаа ийм 8 8 басаа богн босгоод явахаар зэрэг ингээд гарч ирнэ. Тэгээд сүлд нь нэг тусны хадараагаар өөр их тохирох хэмжээнд төрүүлээд тэгээд энийгээ ингээд сүлжчихнэ. За ингээд та бүхэндээ амжилт төгс.